хайрхан байхгүй янзтай сайхан байлаа. Баярлаа. Миний хайрыг хаа цайнда мундаггүй гэж нэрээ. Хөөс өнөөдөр хоёлын нэрээ гэрээс гарахгүй юм чинь эртгэн шиг унтчих амрын шүү заа юу. Үгүй хайраа. Нэрээ эртгэн унтна гэснээс манай нэг зоргоогоо нэрэж байдаг юм. За. Тэр нэгсэг эртээ нэг тийм одоо юу гэсэн бэлээ зөв гэр бүл, эрүүл гэр бүлгээ тийм хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гинөө. За тэрний яа тийм. Тэр нь одоо ингэдэг гинэ. За одоо өрхий тэргүү эргэтэй хүн бол ерөөсөө ерөөсөө алкоголны могт амсахгүй гэж. За. За бүр тамиг тарай бүр татахгүй гэж. Эхнэр дандаа эко хоол хүнс хэрэглэнэ гэж чинь ерөөсөө тийм эрүүл зөв гэр бүл гэж хөтөлбөр багхгүй юу? Хүүе. Наач ясна зөв юм штий. Хоёулаа ч гэсэн гэртээ тийм хөтөлбөр хэрэгжүүлгий л да. Эрүүл зөв гэр бүл. Наач ясна зөв юм байна. Тийм байгаад. Харин хоёулаа ингэ заяа. Дандаа эрүүл хоол хүнс хэрэглэе. Тэгээд нь штий. Одоо нэг алкогол хэрэглэхгүй тамиг тарайнаас гар тий. Яг зөв. Тий, тэгээд интернет та телевиз радио дээрээс ингээд өөрсдөө тусгаар лий. Хүн үү? Мо. Наач ясна зөв юм байна. Тэгээд харин амралтын өдрүүдээр ойрхон агаар салхид гарыг бай. Уул хадруун чи явган аялал хий. Тэгээ спортоор хичээлээ. Дандаа тийм эрүүл юм л хэрэглэн заяа. Арай. Гэрд дутаж өглөө ирэх бас. Яг зөв. Амралт. Би бол чадна. Би бол чадна. Хичээдээс. Өнөөдрөөс яг одооноос эхэл. Болж байна. Болж байна. Амралт. Амралт. Зөв санаа. Зөв тэглэмтэй зөв. Байна. Ой, за юу вэ цэргийн найз? Ямар сонир юм бэ? Өгснөр гэртээ. Амба баяр шагнуулсан. Оо ямар гоё. Гурван өрөө баяр шагнуулсан. Оо за баяр хүргээрэй хөөе. Өнөөдөр нийлээ тэмдэглэж байна. Яс бүрэлдэрээ. Оо чи яг минут юм аа ярихгүй. Найз сайн. Гар үлээцгээд малаа нэрчээ алс гэсэн чи. За юу ч чи байга газар гайг найз руу явуулж гээ. Ээ зэн одоо аргалаа хийлээ. За. Одоо ашиж дээ, ашиж. Аргалаа ашиж. За, за. За яасан? Ямар нэг юм хэлэхэд байна. Аа юу хараа. Хоёулаа нөгөө эрүүл зөв гэр бүл хөтөлбөр маргааш нас болохгүй. Яасан? Гэхдээ хараа өнөөдөр манай нөгөө цэргийн найзууд уулзчих гинэ. Манай цэрэг хамт байсан гамбаа найз маань баяраа шагнуулсан гинэ. Гур өрөө баяраа шагнуулсан гинэ. Цэргийн найз гэж юу ямар найз вэ дээ? Аа? Цэргийн найз гэж юу вэ гээ? Гутал ирчүүл танаар нээлж уух гэсэн шалтгаан багхгүй юу? За юу гэсэн үг бэ? Хараа цэрэгт байгаа найз нь чухал найз нар байлгүй яах юм бэ? Юу гэсэн үг бэ? Гэхгүй харахгүй шүү. Чи өөрөө цэрэгт явах болохоор мэдхгүй байхгүй юу? Чи манай цэргийн найзыг танихгүй болохоор ингэж ярьж байгаа. Чи сая хэдэн минут юм юу ярьлаа? Эрүүл зөв амьдрын энэ тэр ярьж чи ирэхгүй л бол хийсэн ястаа хүрлээ. Өнөөдөртөө ир гэж болчих. Маргаашнаас буцаад ир болчих. Вэ, үгүй зөв тэглэмтэй амьдрын юу ярьлаа? Гарахгүй шүү. Оо, хараа би. За явчаад хэлж болохгүй юм уу? Давраад ээ. Хой давраад ээ энэ тэр жирээд би ямар хатаа гарч болохгүй гэж байгаа аль хүүхд байгаа юм шүү дээ. Гэт нэр хараа цэргийн найз нартаа уулзах гэж болохгүй юм уу? Гэртээ нэг аюулгүй сайх байгаа ч. За за болчих уу? Бол. Та болчих цай. Би бас болч чаддаг хүн шүү заяа. Өөцөө. Гэнэ. Аа мооч найз нь очих таа болчихлоо чи гамбат хэлээрээ за зөвөр ойлголоо. За найз нь өнөөдөр очихлааг үз дараа байрных нь найр дээр заавал очий за. Чи ойлгомжтой шүү дээ. Гэрээс гаргахгүй нэг хүн байдаг үз дээ. Хэдүүлээ ярьдаа шүү дээ. Аав авсан оноо гай. Яг тийм болчих. За за. За би болчихлоо шүү. Сайн байна. Одоо явж уу. Хоо, шууд унт гэдэг уу. Эхлээ усанд очив. Бас ирчээ дандаа нэг нэг гэж гай болсон байна. Байна. Хууе отоо миний нэз. Хизээ Монголд ирсэн. Бур Францаас бүр ирсэн мөн. А түрүү. А бичи та яхаа нуга. Тэмүү. За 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 нэг одоо явуулчи. Хараа. Баян хит хөөс хаав. Хара хара юу ядггүй. Хойлоо нэг эрүүл зөв гэр бүтэ яг маргаашнаас болээ. Аа чи хайрга явуулах гэж юм уу? Гэнэ уу? Түрүү би цэргийнхээ хэд рүү явсан бол тийм яг чи одоо яаж явах юм? Гүү манай нөгөө нэг багийн найз нөгөө нэг отоо гэд байдаг байхгүй юу? Тэгсэн чи Францаас Монголд ирсэн байгаа юм байна. Ийм ямар муухай юм чи? Түрүү намайг явуулахгүй байсан өөрөө л яримгууд хараа хүүхнүүд ийм муухай байхгүй юу та нар заяа. Хара миний багийн найз шүү дээ.
За за тэгвэл хайраа. Чи ч гэсэн найз нартайгаа яв цаа яв. Хайрч гэсэн өөрийнхөө найз нартайгаа явлаа. Тэгээ. Хоёулаа л өнөөдөр гарах ёстой байгаа үү? Маргаашас ёстой зүйл их гэдэг амьдрий. Тэгээ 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 маргаашас зүйл амьдрийгүй яах чи. Өнөөдөр төө бол. Аа байна өчтө гарах чи. Болцоо. Тарцаа. Оо яг гарах чисэн штэ. За за болцоо бол яг. За за яри. Хараа чи намайг дахин суулгаад өгч. Би унтахгүй. Очоод жоох байж гал хүрээд л. Хой хой. Ха. Ирүүл зүв гэрүүл хөтөлбөрөө яг одооноос унтъё. Яспер маргаш гэж хэлсэн шүү дээ. Бодоод ирсэн чинь яг одооноос унтъё. Би сайн найзуудаа явхаа болтоо гэж хэлчихлээ. Юу юу? Би болчихсон би аа. Хой давраад агараа. Одоо хүүхэд одоо ууцсан ч юу хийдгийг одоо хавч хэмэл батсан гэж өөр яах вэ? Чи ийм хүү юм бол хэлсэн ярьсан даа бай. Одооноос ихлэ зүв байх гэдэг үү? Чи түрүү намайг явуулаа биш. Чи намайг түрүү явуулсан бол би одоо чамайг явуулж байгаа шүү. Тийм биз дээ. Үгүй чи өнөөс хэлээд хам уу? Өнөөс хэлж би чамайг явуулахгүй ээ. Оо за за. Хүү би бүр одоо хар багынхаа найз дээр очиж болохгүй юу тий? Би байсан хар багынхаа цэргийн найз дээр очиж болохгүй шүү түрүү. Оо за за. Монголд ганц удаа ирж яхад очиод уулзах болохгүй юу тий? Монголд ганц удаа байраа шалгуулж яхад очиогүй шүү дээ. За за болчих та. Болвол би болч чадсан шүү. Харин болчих. За. Болч чадсан би. Бано. Аа, найз нь очиж чадхаа болчихлоо. Зөв хэл. Тий. Манай хар юм гарахгүй гэнэ. Найз нарт ямар ч нэр ус واخхгүй зур хар юм гэнэ. Тий, миний хоёр найз хоорондоо гоё сайхан сууж байна. Тий. Наад түгэ гоё сууж байгаа ч тий. Тий. Гоё юм аа, гоё, гоё. Нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Сайхан юм аа, сайхан, сайхан нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Ямар амар ярьдээ. За за, миний хоёр найз нэг гоё сугараа за. Найз нь боломж олдуул нэг залхахыг болноо. Яа, боломж олдуул залхнаа тэр юм амар юм. Нөхөдөр өдөрлөг хүүхд шиг ямар амар ярьдээ би. Танаа найз чи одоо намайг нэг юм хар царайтай хоёр эвэртэй улаас үлдээ. Тамийн чөтгөртэй амьдрал гэдэг бодож байгаа ш. Чи угаасаа түрүү хайрлага явуулаг үстэй. Түрүү хайрлага явуулсан байсан бол би яс бүгш. Тогтж исэн юм а ирж гэнэ үү? Тогтоод исэн юм уу? Тэнийг юм уу та цаг үе ор тогтолгүй юм аа? Би чи би болчоод исэн шүү дээ. Оо нөгөө газара байсаар л оо. За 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 одоо очлоо. Ава яг яг. Одоо гот авч очлоо. За. Юу аа. Хара. Юу хоёлаа зөв гэр бүл хөтөлбөрөөр маргаашаасаа л болох уу? Яг өнөөдрөөс эхэлсэн шүү дээ. За хайраа. Хайр найзр лгаа явлаа. Чи чинь найзр лгаа явчих л та. Гүү гүү би болцсон болцсон шүү дээ. За чи араас нь өгсөж байгаа л очоо шүү дээ. Гүү гүү болцсон болцсон хохол. Үй. Би миний хайр чи турчаа юу да? Аа? Би юу? Би аль чиний босоох таа. Нэр юу? Үчи турцсан байж шүү дээ. Гүү нэр юу? Би ага анзаар юм биш турцсан байсан байж шүү дээ. Би хоорондоо тэгтэй байж байгаа шүү дээ. Тийм үү? Нэрээ турцсан байгаа бо. Ирчүү ийм ухас сохор واخгүй. Хайртай бүсгэн өөртөө зариулаад хоолны дэглэн барай тураа лах. Тэрийг ерөөсөө анзаарахгүй шүү. Би анаара нэрээ турцсан байгаа гэж юу? Ямар гоё юм бэ? Би ч бүр турцсан бай. Ямар гоё юм бэ? Хайр цэргийн найз нь гоё явлаа. Тэг аа. Яг хэлсэн шүү хайраа. Яа торсон дээр төрөөлөл яг хэлсэн сая. Тэгвэл би ч гэсэн явна. За тэгээд миний хайрч найзлуугаа яв. Би ч гэсэн найзлуугаа явлаа заа ёо. За за тэгээд хоёул өнөөдөр гарч чи тээ. Өнөөдөртөө л хоёулаа гарч чи. Нэг оройтгүй ш хоёр гал гэрте өрөөд ирээ тээ. Хоёр арай тэдний хайраа. Тэгээ хэдий. Дөрөв гэж уулцсан заа ёо. За тэгээд яа тэгээд. Зөв ирүүл зөв гэр бүлээ маргаашнаас уулзъя. За тэгээд. Чи нэр спорт ороод байгаа? Бага ш. Тэгвэл хүүхд оруулаа шүү.
Тэгээд чи юу яад ойр барилдахгүй? Ээ биштэй нөө сэр оттой барилдаж байгаа биштэй. Тэгээ одоо барилдахгүй баг. Оо сэр оттой юу? Тий. Чи өөртөө эвгүй барилдах юм байлээ. Тэгээд. Ой. Гадаа. Найзуудаа баярлалаа. Өнөөдөр миний байра шагнуустыг тэмдэглээд караоке цайхан наригч жагаад баярлалаа. Ош гэхдээ тооцоо дээр нэмэн шүү. Оо ёстой тооцоон дээр чи мөнгө өгч чадахгүй шүү. Яаж аа? Дэглэн барьж байгаа. Үчи архиож байгаа шиг хаал хийж байгаа юм чамаар. Үгүй би санхүүгийн дэглэн барьж байгаа яасан. Оо. Аах. Тэн хүмүүс чи арга нар эсдэг юм байна. Байр байсан уус чинь санхүүгийн дэглэн бариад аа. Ош дэглэн гэснээс миний өгшөөд ер нь амдын чинь хиттэй байна. Чи одоо ямар мал ярьж байгаа юу? Амдын чинь байх та яах вэ? Нэрээ малыг чинь тэгж ярьдаг үлээ. Ош мал гэснээс би нэрээ мал юм аа. Яа өглөө устчараа ингээл дарсан хүн дүр. Ийнт хүн дүр. Ийнт хүн дүр. Хамаг юм хүн дүр. Өчи наадах эмчд үзүүлээ чи. Өлөөллөө. Юу гэж чи? Энэ хуруу дулчих. Оо яагаад юу? Яста маа дэма энийг өөрөө мэдгүй. Emotes production үзүүлж байна. Намайг жоохон байхад аам минь надад цахилгааны мөнгөө төлөөрэй гэд мөнгө өгсөн юм. Дуцнаа. Миний хүү яваад тогныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хөдөлгөөн суглаагаас дараа. Автомашины хөдөлгөөн суглаагаас дараа. Автомашины хөдөлгөөн суглаагаас дараа. Нэг суглаа. Багшаа. Суглал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хөдөлгөөн суглаа аваад оройн хавда зөндөө цотулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинэхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гойсон. Ялангуяа би. Учир нь суглаанд машин хөдсөн цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчихө тогоо залгуулаарай. Би дахиад цотулсан. 8-р сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөний тайцнаа. This is Mongolia Comedy Show. Харилцагчны дугаар 9662 9662. Эмоц тавтай морил найзуудаа. Баахан явлаа. Гад өгч. Тамгиа ууч. Маавш. Энэ ямар тэнэг шууд утгаар нь ойлгох юм бэ? Буглаа ичхийн. Ой ой ой. Энэ дотор тамиг татаж болохгүй шүү дээ. Оо тийм шүү дээ. Хууль бүл дүрмээ барил л даа гэж болоо. Самбаа барихгүй мөн үү? Оо би уухгүй. Бол бол. Ядаж бааг барил л даа. Үгүй ээ. Бол бол. Айл ата сони юм аа. Хоёрын хоёуд л ганцхан намайг л шахаадах юм. Ух, энэ ямар гоё орчгоо. Нэг тийм орхоны хүрхрээ зүтгэж буй юм байна. Тэгэн чулууг цалигтэл цээлийн үсэг тэнгил. Них гоё тэр амт мамт нь мөө них гоё танил амтаа. Нам нам нам. Мөн шүү. Энэ тийх юм аа. Их гоё юм аа. Аа нүд нэгдэл дотор. За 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 тэгээ хийлт юм балай. Зүгээр байгаа уу ороод татгах юм балай. За нэг өлч. За. Аа би болох юм байна. Жолоо өлч. Машин тийм болохгүй. Машинтэй. Тий. Юу сүртэй бэ? Замын цагтаа чамаа зогсоод байгаа юу? Айд дүүргийн ямар цолтой хин гэдэг шууд над руу мессеж яв. Тэр дор. Асуудалгүй. Би мессеж чаавал залгий ихэр нэг замын цагтаа танихгүй шүү дээ. Шот яат нууш. Зүгээр гоо гайчих балай юм шиг. За их эцэж өмгөө баг эцэж өмгөө ханьда ууйл таа. Оо ямар балай юм гэж. Ганцаар уугаадах шиг. Ой. Адилтай адил хөлтэй болчих ч гэсэн уучих. Би уухгүй. Адилхан ууж л та. Би уухгүй. Юу юм хэлээд байгаа юм бичих. Би юу н уухгүй. Би ч уудаг л шүү дээ. Тэрний ямар мот өнөөдөр уухгүй. За чи ий дандаа юм байгаараа заяо. Тэгнь. Би чамаа харнаа заяо. Чи дандаа юм байгаараа. Уухгүй ээ. Сони хий чи. Хоёр нь уугаадах чинь нэг нь. За за за. Тэр хамбаа нэр арих тарс яах вэ? Өнгөш зү бидгэл агар дээр өнгөрлөө. За. За тэгэл оо олив хүчэл. Нэг гоо бүх тайлбар дээр нэг жодоо тайлбар дээр шидрээгээд шүү дээ тий. За тэр дэ чи ста. Аарай дуран заяо. Энэ үү? Тий. Тэр нэр хой тайлбар тай. Тий. За за толгой аймаа. А? А а ба за. Эрх мөндөд үзвчлээ цэнгэлийн манда олив. Олон улсын хэмжээний мастаа Монгол улсын гавь тэмцэх сумын гарч ирсэн. Астанагийн их тул Парисын их тул хоёулаа тааралдаж барьчихсан 2-2 харьцаатай байгаа. Өнөөдөр яг юм бол 3-2 болно. За шигшээ 8 гарч ирэв. Хариуцлагатай. Секунд 20 мөчлөх үнэтэй. Ийм барилдаа болно. Ингэр хандсан сайтай. Сонголт жуудаа кадастр барилдаатай. Дотгийн бах хуйн нэг барилдаа нэг мэдэн. Магадгүй өнөөдөр ялх юм бол ёгийн тэнгэрд Монгол улсын төрийн талбаа мэт хэвэл үгүйсэхгүй ба. Ингэ барилдааны үгүй дээ.
Тэргэмд үзүүлэгчтэй манай гамбагийн сэтгэл хөдлөл ширээн дээр байгаа цэнгэр хундагтай хэрэг шүүрээд авсан. Баруун гараараа шүүрээд авсан. Баруун гарны хундагны шүүрний шүүрэлтийн барьц хойтой манай гамбаа өөрөө даацтай жинтэр гоё уудаг манай гамбаа. Зүүн гарын ядан муруугаар зүүн сэрж мөргө даруулгагүй нэг татсан. Манай гамбаа нэг татсан бол дамжаад нэг татдаг. Тэр дугуурс дамжаа сонгон дугуур сэжээд нэг авдаг. Ийгэд гоё уудаг хадасаг уудтай. Яаж явж уух юм аа? Хадасаг уудтай. Манай өнөөдөр энэ бүх каракуни татам мэтэр бол жингийн өдөөс нас туршлага өрсөлдөж байна. Манай баатар гуд юу л байна туршлага насаараа хэрхүүс мэдчих байгаа. Дангаг уудтай. Хадасаг уудтай. За шууд хүндгийг аваад амдаа өрөхгүй байгаа ийм гоё уудтай юм аа. Яалцгүй бөмбөрцгийг хэрхэв. Гайхалтай гоё уудтай. Нэг татсан бол дамжаа шууд дахиад даруулгагүй нэг татдаг. Гой татсан. Гой татсан. Уин дохоо орцсон байж тээ. Дохоо орцсон. Дохоо орцсон байж тээ. Энэ дөрвийн дагуу дохоос тооцохгүй шүү дээ. Ямар сони байл удаашруулалтын нэг харъя да. За хундгын барилт, хусууны торвалт, тэр хундгын ёроолын үлдэг калас юм аа. Үүнийг сонгодог уулт гэдэг юм аа. Үүнийг калас уулт гэдэг юм аа. Яалцгүй бөмбөрцгийг хэрхэв. Дараач уулт шууд авсан. Шууд аваад атсан. Латунгууд шилдэг толгой өндөрсөн. Намжаад хандсан өндөрсөн. Шилжээ суугаа өндөрлөө. Нэгэж гой даруулдаг. Катас готтой. Цаг баг байна. Цаг баг байна. Цаг баг байна. Гамбо хоцорчж яваа. Манай гамбо хоцорч яваа. Дөрмийн дага хоёр тургуултай. Дөрмийн дага хоёр тургуултай. Дөрмийн дага тургуултай. Цаг баг байна. Одоо санаачлаг гартаад ажиллана. Шууд хоёр хоног дараалал авна. Нэгэж гой тургуул зөвхөн. Ай ай. Явж гүйх юм аа. Хоёр татсан. Туссан. Тулаад огсон. Дөрмийн дага огно. Энэ бөмбөрч ямар ч уугч ингэж огно. Огсон. Огдгоо яах вэ? Жаргад энэ таргалт аа. Юу таргуул? Овоод нь шнийч таргалт аа. Ийм огт байдаг шнийч. Шүүлэгээр тарах шнийч. Ингэж огдж шнийч. Тарах шнийч. Ямар ч бөмбөрч уугч хоёр хундаг уугч ингэж огно шнийч. Тийш таргалт огдж шнийч. Юу таргуул яриад байгаа? Шот. Хоёр дуу даа. Шотрог байла. Юу энэ гэдэг юм бэ? Хич юм даа. Яаж болох юм бэ? Чи юу гэж байна? Харин тэр чинь дүүрэгээ тоглоод байж байхгүй юу? Үгүй яаж гэвэл гинц үзэл ямар муухай айдлах юм бэ нэ чи. Үгүй тэр муу хоёр чинь өөр хий. Их орондоо бас нэгтсэн медаль нэмж авчихсан гал хамаг юм а тайлаад бараагүй шүү дээ. Тэгээ ягаа энэ муу хоёр чинь бас ганц зүйл арих ууч гал хамаг юм а тайлаад барахгүй л байна шүү дээ. За найстаа баяр хүргэе. За. Баяртай болсон гэсэн баяр хүргэе. За баярлалаа. За манай Тэмкө хоцроод ирсэн. Өнгөрсөн 2015 оны найзуудын их уултан дээр хоцорж ирээ торгууч хийсэн санаж байгаа. Манай Тэмкө одоо дөрмийн дагуу 3 торгуултай. Дөрмийн дагуу гурав торгон. Манай Тэмкө өөрөө бас яалцгүй бөмбөрцгөө өгч гоё уулдаг. Явж байна. Тесрэлттэй гоё уулдаг. Баруун гарын хундагаар зүү ядан муруугаар мөрөндөө сэрж мөргөө шууд атна. Номон толгуултаа хадасаг уулдтай. Таныг татсан дамжаад өгөөд татна. Номон толгуултаа татдаг. Ай ай. Яалцгүй бөмбөрцгөө өгч. Гурав дахь торгуулыг явсан. Ингиж гоё уулдаг. Тэр хөдлөмий жийл гэдсний хөрөлцөлтөө сайжруулах гэдэг 10 гол дурслахтай олон жил ууж байгаа. Яа. Заруул өгөхгүй. Наач амар байна. Яа. Цээж нь хорсоод хялагаад унсан. Яа. Ингиж ундаг. Өнгөрсөн хаврын пивний их баяр дээр цээж нь хорсоод ингээ унж ийсник сайн санаж байна. Ингээ манай Тэмкө хөвтөгөөс. Хөвтөгөөс гой ажиллана. Хөвтөгөөс торгуул гой нөхдөг. Дуусаагүй мө торгуулна. Хөвтөгөөс гой татдаг. За барьж аа нуун толготой татсаа. Хадасаг уулттай яалцгүй. Ай дэсрэлттэй уудаг. А ингэж гоё ажиллаж уудаг. Гоё уудаг. Ай сүдэн дөрөв төгсөө. Ганга уусан. Хятагаад уусан. Дөрмийн гоё хятаа. Манай Тэмкө сэргэл хурдаа бол босоод ирнэ. Сэргэл босоод ирнэ. Яа. Дөмөр аймар юм бэ наа чи ой. Орч ирээд ямар ч мэндий зүрэх واخгүй шууд торгуул гэж зурга татлаа штэ. Харин ингэж яаж нөгөө хэдэг гүц төрүүлж орж ирчих واخгүй. Ингээд нэг игэн энэ. Ямар аймар юм бэ? Энэ өөрөө уус юм уу? Баг баг. Аа. Чи өөрөө уултаа шүү. Өөрөө удаа уухгүй хүн торгоод аа. За манай вөөжгөө нэг барихтаа шууд жангдэрд 6 татдаг. 3-ыг татнаа одоо харин энийг татсан дараагийн шууд жангдэрд татсан. Дараагийн жангдэр явсан. Дамжаад ханчуу суух өнөрч болохоор бүх юм а өнөрлөн ерөөсөө. Энэ суг олон өнөрлмээргүй байна. Йоо. Агиж шүү.
нэрэ даруулгүй хаймэр юм бэ? Яа яа. Ямар аймэр юм бэ? Та яч оо юм мэдэж уугаагүй байцгаж байгаа юм уу? Өлө өлө. А? Эний чи мэдээ найцны пицца дуутсан байгаа заяа. Яа, тямк гэхээр амдрал сэргэчих юм аа. Байна уу? Аа нөгөө пиццага миний дуу 3 номер өрөөлө оруулчаарай. За. Яа, пиццатай ярих уу наа? За нашра ахын тооцоо юм аа за темка темка найц нэчээ ахын дүндээ найш ой дүндра наад ядарсан ахаас аваад яхан задарсан надаас ав наш ай ай дүндра дүндра наач бүрүүстэй ахын 200 та ахын ий за за тэр 200 та ахараа ий за ахын та нар нэмээ такс төлчих юм билүү над руу хараад хэрэггүй би хийж ш төлөхгүй юу амар төлөх гэж байгаа юм шиг танаас нэг дүндра Танилцсан уцаа хөчлөдөө. Оо, манай уцаа. Болгүй яах вэ? 55555555 in most pizza hut. Хөөх, хит тав гэсэн бэ? 1005 хэлчлээ тий. Чамаа тамаагүй. Надаа хэлсэн. Хөөх, хирийнх нь уцаа. Оо, энэ чинь нөгөө нэг юу? Хөөе, хөөе, хөөе. Балаанууда наач дуудлахын төвийнхөө уцааг хилээд ээ, хөөе. Оо, хөөе. За дүндэр ахын цандрыг гаргаж өгөнгөө тооцоогоо хийчих хөө. Оо, за тийг тийг. За сайхан олцгоорой. Батга байж чи би хараа тооцоо хийтээ. Иргүүлээ дагуулад хэлцээд л да. Гутлаа яриад өгөө. Шайч. Бус баг. Хөөй. Ой энэ хаймар байлэр энэ мөрчлөөс. А? Мөрчлөө. За гүү байлгүй тий. Тэгдээ ингэ мөрдөг واخгүй. Дээр усны цансд байгаад усаж авчирсан хоёр залууг дагаад харьцсан байгаа юм шиг. За наа чи огтудаа тарилцчаад эргээд ороод ирэх واخ. Гутлаа гутлаа. Яа би лол ор хаймар юмгүй уучжи. Яа. Ой орж ирээд огцом зураг атсан шүү. Толгой өргөд сонирн болчихлоо. Би бас чамаг орж ирэх юм чи даруудахгүй 3 4 авсан чи бүр дотор бил бичлээ. Найста надад пунча задал та. Юу задлаа? Тэр пунч ундаа уншаач наатаха пунч. Миний нэстэ гэж амтгүй нэж бити пунч гэж хэлээрээ. Эний чи аагаар уншдаг штэ панч. Маа. Тийм үү? Тий. Тэгвэл нэг чапа чапс идчих. Чапа чапсо. Яа. За, сонсох юу вэ нам тайван дөө. Хөөе, нам тайван гэснээр найз нэг гоё юм олж мэдлээ. За. Энэ Lexus 57 машин чи янзын сайхан хүчтэй унаа юм аа. Lexus 57 уу? Тий. Тэгхгүй яхад тийч 5700 мотортой машин. Том мотортой машин шүү дээ. Харин тийм байна харин. Яс, миний найз 57 авсан юм уу? Өөйгүй, найз нь зам гарч яваад мөргүүлсэн. Хитцээ. Би тонгийн өмнө гарцаар гарч явсан үсэрч мөрөгч ийлээ. Тэгээ надад хүчтэйг нь мэдсэн байхгүй сайхан унаа байлаа. Хүү тэгээ зүгээр үү? Зүгээр л байгаа үстэй. Хөөе нэрээ сайхан гашгүй. Рамба. Найц нэрээ нэг унаа тайдаг байсан улаан бэмбэ байсан шүү дээ. Тий. Хөгшөө нон хөгшөө бэмбэ байдаг шүү. Тэр бэмбэгээ нэг 15 саяар зарчмаар байна. Чи найстаа зараад өгөөч. Тэр чи хэдэн километр явсан бэлээ гүйлт нь. Оо тэр тавдаггүй их явсан. Бараг нэг 280 мянга авсан бэмбэ шүү дээ. Ух 280,000 явц. Emotes production үзүүлж байна. Намайг жоохон байхад аам минь надад цахилгааны мөнгөө төлөөрэй гэд мөнгө өгсөн юм. Дуцнаа. Миний хүү яваад тагныхаа бүгийг тушаачаад ир. За ава. Автомашины хайлтуудаа суглаагаас дараа. Автомашины хайлтуудаа суглаагаас суглаараа. Автомашины хонжуртаа суглаагаа суглаараа. Нэг суглаа. Багшаа. Суглал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжуртаа суглаа аваад орой наавда зөндөө сутулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо ширхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их хөрсөн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин өдсөн цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчихө тогоо залгуулаарай. Би дахиад сутулсан. Энд дор сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөний тайцнаа. This is Mongolia Comedy Show. Харилцагчны дугаар 9662 9662. Emotes тавтай морил найзуудаа. Машиныг юу гэж 15 сая авчих вэ? Тийм үү? Тийм. Оо харин чи ингэ сая. Би ч амт нэг арга сая. Одоо нэг тийм хүмүүс байгаа. Машиныг километрийн гүйлтээр багсгаад ухраагаад жоохон километр явсан болгочдөг. Тэгхийн бол чи үнтэй зарна.
Тэгэл тэр бүү бэмбэгээ аваачаа тэр усуудэр чи аваачиж хагаад 280 эрмиг явсан тэр хойш нь ухраагаад яадгийн 100 км явсан болгоч хийл тоо. Хитэ 100 км тийм баг явсан бол мандаа зарчаач. Ерөөсөө тийм баг явсан юм чи мань зархаа болилоо. За тийм ээ. Өөрөө ууны. Тэр дээрээ. Тий. Эй, эй. Ста гоё болсон. Энэ хажуутлын өрөө манай ажлын газар энэ хүүг 2 найз хүүхдээ гурлаа явчихин. За. Дуудчихуу. Ма дуудаагүй юм уу? Дуудсан. Гэтэ дуудчих юм бол юу дуудчихуу? Оролтой шүү. Чи ч хүн дуудчих юм уу? Ара дээрээ. Je me baladais sur l'avenue, le cœur ouvert à l'inconnu. J'avais envie de dire bonjour à n'importe qui. N'importe qui, ce fut toi. Je t'ai dit n'importe quoi. Танилцаж манай найз уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайхан наригч ээ нөө. Сайхан. Би сайхан наригаад явж байгаа. За. Танилцсан уу? Танилцаач. Мүүжиг ажлын газрын хүн гэсэн үү? Тийм. Аа за, бид хоёр найзууд нь байгаамаа. Би Минжээ. Аа, намайг Гамбаа гэдэг. Таны гарыг үнсэж болох уу? Хөө. Ямар гоё соёлтой болсон залуу ээ. Сайн байна уу? Хөө. Минжээ. Оо, намайг Темка гэдэг. Танилцсан таатай байна. Хөөе, Темка. Би чамайг Тема гэж дуудаж болох уу? Яа. Хин гинэ? Тема. Юу гэж дуудмаар байна? Тэргээрэл дууд. Тема, танаас сая Гамбаа шиг гар дээр үнссэн л дээ. Үнссэн. Гар дээр. Аа за. Хөөе, нам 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 нам. Хүний үнссэн газар нам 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 нам. Цааш ин газар үнсээч. Цааш ин газар аа. За. Яа! Яг зүг. Ууцаа шууд уруул. Оо агаас. Ой, тема би сая тоглосон шүү. Зүгээрээ зүгээрээ. Орлаагүй үсттэй. Орлаагүй орлаагүй. Ой, тема би нэг хоёр найз охинтойгоо явж байгаа гурулаа авч ирээд ингэ бөөнөрөө сууж болохоо. Бодно шүү. Аа, бөөнөрөө нийлээ сууя гэж юу? Тий. Оо, тэгье тэгье би зөвшөөрч чи манай Гамбаагаас асуу. Гамбаа яах вэ? Тема чи зөвшөөрөх үү? Оо, заа заа би бүр хүн биш болчлоо. Гэхдээ манай Гамбаа өнөөдөр байраа шагналсан гэж бид нар тэрийг тэмдэглэж байгаа. Баяр хүргээ Гамбаа. Баярлалаа. Гамбаа би нөгөө хоёр найз охинтойгоо орж ирээ бөөнөрөө сууж болохгүй гэж таймагаас асуугаад өгөхгүй юу? Оо, одоо бүр сүултээ орчуулагч боллоо. За за, бид нар бүгдээрээ зөвшөөрч байна. Ороод ир. За, би тэгвэл кастуудаа дэр идэх үү? За. Аа, гой гой гой. Яй. Сексист ямар амар гүйлт юм бэ? Энэ ямар амар сүнслэг эмхтэй вэ? Тема. Тема. Төрөө танилцах гээд оцсон. Ном ном ном. Хүний үнсээ газар ном ном ном. Би ярцгаар л явчихлаа. За найзууда, би нэг ойрхон уцаар ярьчихад ороод ирье. За. Өө мөчи. Аа, саяны хүүгч хоёр найз эмгтэйгээ дуудах гэж байгаа юм бол батаг дуудах чинь. Тэг сахал орхонтой дууд. Хинийг сахал орхоо. Соовч. За за. Урдуура удаа хөлтэй эмгтэй гаргахгүй. За. Сайн ч уунда. Дуртай. Байно. Ой, бата. Бүрээ тэрэ маниус чи тоглолцсон байна. Хаа нугаа бай гэж юу? За чи зүгээр дуугаа түрээ тэр ирэхээр чи хаа нугаагаа хийлээ заа юу. Зааж өгч чар ядрахаа үс. Аа, угаасаа алгачгүй. За араарэ. Оо, бүсгүй чи. Танилцаараа энэ манай Францаас ирсэн найз отгоо. Сайн байна уу? Энэ манай Монголд байдаг наран солонго. Сайн байна уу? Сайн байна уу? Би болохоор гадаад Монгол гадаад Монголын дунд хилдээр. Аа. За бүсгүй чи суугаарэ. За тийм. Баярлалаа. Хүүе, даасан бэ? Утсаа саяны өрөөнд марцсан ба шти. Найдс наваад ир одох. Хүүе, олж ирэхгүй л. За өнөөдөр хэдээ л гой наригнаа. Тэгнэ. Тэ нохон толгой 380-ийн толгой дөрөв харагдлуунаа. Яаж. Би нэг л амар санагтаад байгаа юм та. Хүү, байцгаа манайха манай нөхөр залгаж байна. Байна уу? Аяса хараа. Харин одоо утахгүй очлоо. Ажиллагаа дээр караоке сууж байна. Тэ штэ. За би тийм аяглаад гараа сөрөлдөө. За сөрөлдөө тэгжид сөрөөд базуулов. Аа. Өгөө гүг удахгүй шүү дээ. За чи тэгжээ зөхрөө сөрөлдөө чи зүгээр. За битээ гуцаа талын бэрээд чи зүгээр. Юу юу вэ? Ямар аим. Хүн байтгаа нохоц утахаар айцаг юм байна шүү. Оо, эргээд ороод ирсэн. Нэгээр нэмэгдсэн байна шүү. Тийм аа, танилцаарай. Нэгээр нэмэгдсэн арай сайжраад нэмэгдсэн байна шүү. Энэ сайн байна. Францаас ирсэн нэг авах. Аа, за танилцах таатай байна. Мөчийн ашиг суу. Мөчи. Яа. Би ч одоо бүсгүй чи дуудаж чадна. Ширинийхээ байга байдлыг хар та. Харин тийм мангар өлөн богоц. Чи нэмээд ууж идэх юм сахиал л да. Хөөх байхгүй шүү. Та
хатад мөнгө байна шүү дээ. Ингээл явгач шүү дээ. Би яваа захиад ирээ заа. Тэгээ шүү дээ. Тэгэндэр очи юм захичаад ирээ заа. Гой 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 гой. Тема. Тема хайчих гэдэг юм бэ? Тэ юу? Хайчих гэдэг юм. Гэхдээ хайчихгүй би тэгэндэр очи юм захиалах гэдэг юм. Худлаа голрох гэдэг юм уу? Гэхдээ гоо голрохгүй тэгэндэр очиод гоо юм захиалчаад ороод ирье. Хамт сумаар ахс явах гэдэг юм аа. Наа наа наа. Явахгүй шүү. Явахгүй ч тийм. Зүгээр би юм захиалчаад иргээ ороод ирье. Гэхдээ тема миний толгой өгдөөд энэ жоохон налаат хий да. Ёо. За би тэгэндэр юм захиалчаад ирье. Жоохон намптай бай минжи. Ёо. Би яг залуу юм аа нэрээ. Ёо. Яг юм аа, яг юм нэрээ. Ёо. Ой, нац тэнд авчиад цэнгэлч тэр чигээр орхиод тавьчих. Хөөе, нарсаас та амар гой залуу байна. Хаана вэ? Энэ мөнжигийн найз. Манай найз энэ тех руу юм захиалахга явцсан. Одоо хүрээд ир. Манай тэр найзууд эмгэгтэй хүмүүсийг хараад мөнгийг өлгөөр цацсан. Төр өвчө доош дарууда сэрсэрчээд. Цацлаа өргөж байгаа юм шиг ингээд мөнгө ингээд. Хей! Баа, за манай өрөөд ийм сайхан бүсгүүчэд ороод ирсэн юм шиг нэмээд ууж идэх юм захиалчлаа. Би тооцоог нь хийх болохоор санаа зовлтгүй ууж идэрээ. Өнөөдөр хэдүүлэн хийж байгаа бадаа авьё! Бадаа авьё! Бадаа авьё! Бадаа авьё, бадаа авьё! Өнөөдөр бадаа авна, манай темка дайдан, тацдаг темка! Найддаг темка, шоучин темка! Чихний боочдаг темка! Гуулт! Чи одоо ямар учиртай хүсгүүчүүд агуулаад ороод ирсэнээ мэдчихэв үү? Энэ ажлын газар хүүхнээ хоёр найз хүүхнээ гэсэн. Тэр ямар амаа тий? Чиний тэр ажлын газар чи бүхний саад тэр хар балаастай үгүй юм ба штэ. Тэр чи миний. Чиний чиний чи тэрийг чи яв. Би намхрыг авал. Тэр чиний ха. Шээ. Юу залуучууд донд авд ирчин. Энэ манай мөөжигийн найз учд штэ. Нөгөө яг залууч тэр шүү. Би авах шүү. Юу тэнийг ив би. Энийх шүү. Яна. Чи. Энд юу хийж байгаа? Чи өөр юу хийж байгаа? Хөө чи бүрээ. Ирчүү дээр явлаа барьтаа гэдэг тийм ч энд хэд очоод энд хэдгийн хүүхдүүдийг зүгээр ширээн дээр урьж залж хаад байл цайнаа сурцсан байна л да чи. За зүгээр байгаарай заа юу. Чи харин хүүхдүүд дээр уулслах явахаараа тэгэл танихгүй залуучууд манай өрөөд ороод ирэх хэрэг өө дэлжих гэж ороод ирдэг юм уу те? Танаа тэр найз чи дэлжихнаас ороод ирсэн шин. Чи хичээч. Чи харин ич заа юу. Би ийм найз усгүүдтэй гэж хэлгээсээ иччихээ. Би ч гэсэн ийм найз залуутай гэсэн иччихээ мэдөө. Хой манайхан дуули. Тэгээ. Юусаа дуули. Бид уулмаар санагдчихлаа. За юу дуу. Ийм дуу хий хараа. Ирчүүдийг үзэл яд сэтгэлийг надад өгөөч гэдэг дуу хий. Би дуулъя. Оо яхаа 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 бочи. Найдсан дуулъя. Сүн самтлагийн чи хуурамч. Чи чи. Оо. Кивигийн араас чи тэмрэлгүй явуулна гэж. Оо. За яхаа яхаа бочи найдсан дуулъя. Харсанагийн шөний шөний охин байна та чи ам та. Ой. Нинжи сари нүцгэн байхыг миний би тий хараарэ гэж хичих заяа. Аа. Яхи яхи мочи. Нөгөө юу? Палих бол. А ямар ч хамаагүй л юм. Хуя би дондор сэхүү салхиг дуулнаа. Тэгээ тэг. Юраса байлиг бүгдээрээ ууй. Оо ууй. Уумас орчихла. Дуудыг яг юм түрүүн гой дуулж байгаа дуу. Дуу. Яа. Мөн гурван охин чи ардаас гасч чи. Нөгөө гуравч бас эндээс гоё явчих. Бусч ороод ирчихсэн хоёр охин баса тэлчих. Байхгүй нөхөртэй байна. Дараатлаа хуллаа. Оо ээ, юу муухай лапаа аргичсан бэ энэ одоо? Аа? Гараа гар мөнгө байхгүй. Одоо бүр даварцсан өрөөнд орж иж мөнгө гүйдэг болсон биз. Тэр ховдлоор савл ааз бааз нь гадаа ховд дээр өгөөсөө. Гараа гар. Мэ. Энэ үнийн доторхын өгөө гадрахын ав. Очко болдох гэдэг наа. Очко болдох гэдэг. Өнөөдөртөө зүгээр яв. За, тоо тоогоор тэлчихсэн байна. Зайлаа. Аллаа тааник залгая. Амар муухай бай, шуудаа саваа хаан хайлцсан заваарс юм бэ. Хүүе, хитэнд манай ажил дээр тоглоод нөгөө шил эргүүлээ харалтаа хардаг үнсдэг тоглоомыг тоглоё гэхүү. Харалтаа хардаг аа юу? Тий. Өөрөөр би чиний харалтаа зогслоо шүү. За, та нар бүр ингэж үнсэлдэж тоглоод болсоо ло тий. Үгүй, манайх ажил дээр цайны цагаар тоглоод байхгүй. За. Би ихний шил эргүүлээ 1 2 3 и. Хүүе, чамруу харцаа. Уу! Уцаца! Ой! Би ч гэсэн үс чадна за. Ой! Ардсмаараа энэ чинь хүмүүс нэг үсэд нэг үсч ий дөө. Ууе, чил эргүүлгүй шууд үсээд байна. Уу, бүр ингэж байгаа мó. Үчиглээ. Emotes Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аам минь надад
цахилгааны мөнгөө төлөөрэй гээд мөнгө өгсөн юм. Дуудснаа. Миний хүү яваад тагныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хандлагаа сунгалаа бараа. Автомашины хандлагаа сунгалаа сунгалаа. Автомашины хандлагаа сунгалаа сунгалаа. Нэг сунгалаа. Багшаа. Сунгал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжуртай суглаа аваад оройн хавтаа зөндөө зүтгэсэн. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинэхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их хөөрсөн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин хөдсөн цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчихө тогоо залгуулаарай. Би дахиад зүтгэсэн. 8-р сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөний тайцнаа. This is Mongolia Comedy Show. Харилцагчны дугаар 96-62, 96-62. Эмоц, тавтай морил, найзуудаа. Хөгий, гой. Оо, цаа цаа. Өчиг бүр наалтад бүжгэлч байгаа юм уу, тий? Тий. Оо, цаа цаа цаа. Бүжгэлч бол харж чадна шүү, заа нааш. Гүүе нөгөө алдарч тоглоод эхэлдэй юм уу та? Ой юу юм бэ? Аа чи юу? Та яа юу? Аа! Яа чи гоо байгаа бол наачи эмхтэй хүн шүү дээ. Гүү харин яна уучлаарай эндээс бүгдийг алгадаад тэгэхээр намайг алгадах гэж бодоод сандарсантай алгадчихлаа яна. Чи зүгээр пүүч уухгүй чамба чамд идгүү ёо юу яриад байна? Эе ямар хийсэж байгаа намрын сар навчуу? Би хаан байна. Сексич караоке дотор байна аль бос. Яаж яах наачсаа агаар дээр хэд эргвэ хөөрхий. Минчээ! Тинди. Юу я манай нөхөр байжтэй. Минчээ. Үч юу хийж яваа мбэ? За, сэлдэрчээ гэж яах гэсэн чи. Үч юу гэсэн үгийн тэнд дээр их лангуугаа хагад харьчаа. Би араас ч очлоо гэсэн хаан үү чи. Яви. Одын мэрэх юм. Яви. Чи. Яви гэж чи. Чи. Яви гэж чи. Зүгээр гараа чи. Яг гэдэг аа бичлэг хийж байна заа ёо. Яа ямар тэнэг юм. Үвээ юм өгч чи жоохот одоо чамд ирэхгүй шүү аа. Даа юу хийнэ заа ёо аа. Болооч. За ингээд харж гэн үү. Хадам ээж муу хүргэн чин амьдрын хойноос танаа охин чин архины хойноос. Сайн байцгаа нөө фэйсбүүкийн найзуудаа. Чим газар авсан юм ёо. Хари чи осын нэрээс баа. Гүр огороч. Гүр огороч заа ёо. Үвээ айфоныг бол цолцоглуулсан дөө. За яах яа? Ахаа оройлтой сайнх шиг. Оройл оройл оройл. Харда. Гуру ирэхтэй гуу. Аа бас царай мараага нуугаад байна. Тэрдээ тэрнгүү маргааш буст хийлгээд өөрөөс чи хат шир хийлгэн. За юу бас аа. Хөөе. Чи болиндо бидний ямар шаг зарж байгаа хүмүүс үү? Аа. Залуу минь чи буруу ойлгоод юу муухай бичлэг бидний хийлдэ яг. Ард жаргалтай л юм бичихгүй. Юу гэсэн үг юм? Наа чи юу лайв бичлэг юм уу? Лай юу хийж байна? Оо шууд амжуулж байгаа юм уу? Ээ. Хитэг үүсэж байгаа. Бая нугаса нэг л юм үзэж чинь би л үзэж чинь. Яг хатаг мэт яви. Утас өгөлтөө. Яа сайн мэрэг. Утас өгч чинь. Хай. Яг хатаг чим отоо. Араа тагараа. Вэр агараа. Юуи. Шимо зургаануудыг бол зурцгалуулна дөө. Мөндөч их гаргана штэ харина. За яах яа? Яах юм? Найзуудаа та нар адилхан эрэхтэй юм штэ. Гурван эрэхтэй, гурван эмэгтэй. Шүний нэг өнгөрч яхад тийм биш тэй чи архтар суугаад ихтрийн маань явуулчихгүй яасан юм бэ та нар? За залуу минь хой цоцоглуулдаг чи буруу ойлгоод байгаа юм. Чиний болж байгаа шиг тийм юусоо байхгүй заа юу. Би тийм 3-3-аар антер гэсэн юм байхгүй. Байна шүү дээ. Энэ миний найз усгүй, миний ихтэр байна. Тий. Тий. Одоо энэ төр чи манай ихтрийн найз усгүй шүү дээ. А энэ төр миний найз уу. Ингээ бид нар энэ санамсргуу тааралтлаа. Аа аа та хоёр ингээд гэр бүл юм уу? Тий, гэр бүл юм уу? Та хоёр юу юм? Альцмар нэг. А би хагаар ойрлцоо. За яах вэ? Ээ, тайр тигээд яг юу юм бэ? Алга цаа алга дуусаа хоёр байна. Яах вэ чи? Юу гэж байгаа? Нааш яа. Ингээ хоёулаа гэр бүл дээрээ очлоо шүү дээ. Яах вэ чи? Тэгээ энэ залуу чинь юу юм? Илүү дэлгэдэ илүү хүн байна. Яах вэ чи? Ой, багташ хүнд оромчлоораа. Хоёр илүү жингээ биш илүү цангаа хайж амьдраараа юу вэ? Юу вэ? Ач би чинь яри. Наашраа. Яахгүй. Болохгүй. Наашраа үг хэлээч. Бугай чи. Юу гэдэг юм бэ? Наа залуус.
чихэн дээр оржоод ах юм. Алуу зэрсээ тусаад ах. Ил тадуул гар угаасаа дугаад харий л та энэ. Ээ мичээ. Яри найзууда. Яна юу вэ нарас солонго? Харин тийж амжсангүй найзсан. Тийм үү тийм үү? Харин тийм ээ найзуудаа дараа та хэд те нөгөө аль бие усаар танилцуулъя гэдээсэн. Энэ найзуудаа танилцсан одоо тааралцсан юм чи миний найз бишгүй. Хараа энэ нөгөө миний цэргийн найз нар гэж ярьдаг. Хоорондоо сайхан танилц. Аль бие усаар бүгдээрээ сайхан. Хөөч юу надтай. Оо яна. Хөөч сайхан. Одоо танилцаач нэрээ. Оо яна. Оо за дахиад танилц. Нөгөө энэ утсны санаас нөгөө хардаадсан залуу мөн үү? Би ч юм хар царайтай юм ердөө юм унаа сүлтэй чөтгөөр гэж утсан шүү дээ. Яна уучлаарай. Яна ямар хурдан болоод өнгөрч байна. Айгүй хурдан уугаад, айгүй хурдан үсэл, айгүй хурдан алгадуулаад, айгүй хурдан гэрүүл болоод хоёр чи. Ямар амар тэнэг юм бэ? За за за. Тэг чи дараа дахтаа уу. Найс нь явла байж та. Ой ой ой. Оо. Би өөрөө чи төхөөч өгье доо. Тэг тэг. За явла шүү найзуудаа дараа уулзъя заа ёо. Бамба. Найз байрныхын айрын дээр яг очий заа ёо. Ой ой би өөрөө чөхгүй байсан юм уу? Ой арай гэдэг арьцмаар юм болчих чаа ойч. Одоо бусны өндөртөө шилэн үзөгшөд. Оо. Ай. За манай тямка маш юу байдлаа үлдсэн. Манай тямка баг гардуулах шахуу таарсан. Дөрмийн дагуу эмхтэй гүн тун тодорхой. Цаг бага байна тямка ажиллаад өгөх хэрэгтэй. Санаачлаг гартаа авах хэрэгтэй. Зүүн тасаа татаад өгсөн. Гоё явсан. Дахиад өгсөн. За манай тямка их сэтгэлтэй залуу. Нэг дурсан хүндээ маш үнэнч. Их тийм сайхан сэтгэлтэй их зөв хүн. Үнэхээр ин тийм гоё өгөөмөр тийм залуу. За манай тямка төгөөж очингоо зүүн гараар баруун шуун дээрээс натгаад татаад ингэхтэй насаа. Эмэгтэй нь араар нь гараа оруулаад учир олчих шиг боллоо шүү. Яалцчихгүй би нэг татсан. Энэ бол яалцчихгүй торгуул дахиад нэг авна. Мэдээж би шавар яалт явах ёстой. Би он дөрмийн дагуу тооцоон дээрээс морино. 2012, 2013, 2014, 2015 оны найзуудын их уултнаас яаж мөрж ирсэн санаж байгаа. Ахиух дуртаг мэдж байгаа, мөнгө бахгүй мэдж байгаа. Хоёр найз таарч байгаа хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөө юм. Дараа уухдаа цаавал дуудаараа бака. Хараа. Би ч юм Францаас ирсэн утгатай уулзна гэж үнэн л хэлсэн байгаа зү tie. Хайрч гисэн. Цэргийнхаа найз нартай уулзна гэсэн. Саяих чи дандаа л манай цэргийн найз нар шүү дээ. Тэгээд харин нэг нь манай Минжээгийн ажлын газар юм биш таарлаа шин. Санамсаргүй юм болчихлоо. Гэхдээ хараа. Өнөөдөр чамтайгаа энэ санамсаргүй гэж таарлацсанараа чамдаа ямар их хайр тавэ гэдгийг улам их мэдэрлээ. Би ч гэсэн. Хараа. Хоёлаа маргаашаас эхлээд эрүүл зөв гэрэл хөтөлбөрөө яг хэрэгжүүлж эхлэе. Тэгье. Маргаашаас зөв дэгдэлтэй амьдрнаа. Маргаашаас хоёулаа яг хилсэн амандаа зөвөр амьдрнаа.